VIP жилийн цогц хөтөлбөртөө бид өнгөрсөн 3 жилийн хугацаанд жилдээ 200 хүүхдийг VIP хөтөлбөртөө хамруул цогцоор нь хөгжүүлж чадсан. Яг одоо бид нар шинэ элсэлтэндээ таны хүүхдийг авахад бид бэлэн байна. Та бидэнтэй хамт байгаарай. Хүүхэд амьдрал дээр гараад нас насын хүмүүстэй харилцах шаардлага үүсдэг. Энэ ур чадвар суралцуулахын тулд өсвөрийнхэн өөрөө удирддаг 700 гаруй гишүүнтэй клубыг бид үүсгэсэн байна. Open Mind хөтөлбөрийн сурагчид маань 3 жилийн хугацаанд 67 сайн дурын ажлыг санаачилж хийж хэрэгжүүлжээ. Сайн дурын ажил хийснээр өөртөө итгэл, нийгмийн идэвх оролцоо, мөн бусдыг ойлгох, манлайлах чадвар, за мөн бүтээлч байдал, асуудлыг шийдвэрлэх чадвараа улам их нэмэгдүүлсээр байна. Үүний үр дүнд хүүхдүүд маань гадаад их дээд сургуулиуд өндрөөр үнэлэгдэж амжилттай элсэн орж байна. Хүүхдийг зөвхөн сургалт хичээлээр шахах бус, шинэ жил, хязгааргүй тэмүүлэг гэх мэт урлаг спортод хамруулж хүүхэд өөрийн гэсэн ур чадвараа илрүүлэн нээдэг. Мөн бид эцэг эхчүүдийг бас марталгүйгээр үнэгүй сургалтыг орж хүүхэдтэй нь хамт хөгжилдөг байгаа. Гэр бүл, найз нөхөд, багшийн дэмжлэггүй өсвөр насныхны дунд сэтгэл зүйн асуудалд өртөх магадлал маш өндөр байдаг. 3 жилийн хугацаанд нийт 120 гаруй сурагчтай бид сэтгэл зүйн бүлгийн зөвлөгөө уулзалтыг зохион байгуулсан. Үүгээр дамжуулаад өөрийн сэтгэл хөдлөлийг танин мэдэх, зөвөр илэрхийлэх арга суралцахаас гадна өөртөө итгэх итгэл нэмэгдэж, илүү нийгмийн идэвх оролцоо нь сайжирсан байгааг олж харсан. Open Mind хөтөлбөрөөрөө дамжуулан хой буйгаа бизнес болгох хүсэлтэй нийт 62 хүүхэд хамрагдаж бизнес санаагаа цаасан дээр буулган төсөв төлөвлөгөө бичиж боловсруулж түүнийгээ орлого болгож чадсан. Тэдний насан дээр зорилго маш чухал байдаг. Илүү бага наснасаа зорилгоо тодорхойлсноор зорилгодоо хүрэх боломж магадлал нь илүү их нэмэгдэж байдаг. Харин цагаа зөв зарцуулах нь зорилгодоо хүрэхэд нэг алхам ойртуулж өгч байдаг байна. Бид хөтөлбөрөө 3 жилийн туршлагаар баяжуулан шинэ хичээлийн жил дунд болон ахлах ангийн хүүхдүүдэд сургалт хөтөлбөрийг хүртээмжтэй жигд хүргэхэд чиглэн ажиллаж суралцагч хүүхдүүдийг үе шаттайгаар чанартай бүтэн жилийн цогц хөтөлбөрт хамруулахаар бэлтгэсэн байна. Та бүхнийг тав тухтай орчин дэмжин хөгжүүлэх чадварлаг багш нар үе тэнгийн хөгжилтэй найзууд угтан авах болно. Open Mind хөтөлбөрөөр уулзцгаая. Сайн уу ээж? Өө та яд маань сайн уу? Хүн сайн сайн хичээл номоо хийгээл сууж ин да. Өө надад санаа зовох шаардлагагүй. Яг хөө энд хэцүү шантармаар зүйлсүүд олон байна. Зарим нэг нь шантраад буцахын зорилгогүй байдлаасаа болоод алдаж онж байгаа хүүхдүүд мэр сэр байна өө. Гэхдээ хүн ямар азар Diamond Mind-ийнхантайгаа хамтдаа маш олон ур чадваруудыг сурсан маань одоо ёстой үнэ цэнтэй хэрэгтэй болж байна доо. Надад санаа зовох шаардлагагүй, та хэд маань бие бодоорой. Амжилт зөвхөн мэдлэгээр хэмжигддэггүй. Харин түүнийг зөвөр ашиглах чадвараар тодорхойлогддог. Яг одоо бид бүтэн жилийн soft skill сургалтын шинэ элсэлтээ авч байна. Ирээдүйгээ бүтээх эхний алхмаа өнөөдөр хийгээрэй. Хамтдаа гэрэлтүүлнэ.